Сайн байцгаана уу? За, миний би SMB гэдэг солонгосын агентлагт ирээд өөрийнхөө сонголтоор Smile хагалгаа хийлгээд, за нэг хонож байна. За, тухайн энэ эмнэлгээ сонгосон шалтгаан маань болохоор мэдээж монголчууд маань наашаа ирэхдээ бол эмч болон технологиг бол нэлээд сайн харж байгаа гэж бодож байгаа. Энэ бол угаасаа ингээд үндсэн үзэгдэл болж байгаа. За, энэ дээрээс нэмээд миний яг тухайн эмнэлгийг сонгосон шалтгаан гэх юм бол за, нэгдүгээр хамгийн гол нь хагалгаагаа яг ингээд шилэн хаалганы цаанаас хийж байгаа нь тухайн эмч өөртөө маш итгэлтэй байгааг илтгэсэн. За, хоёрдугаар мэдээж илүү маркетинг талаасаа одоо энэ солонгосын одууд болон солонгос улсын ерөнхийлөгчийн гэсэн мэлээ энэ бас ингээд аягүй давуу талтай санагдсан. Солонгосчууд нь өөрсдөө өртөж байна гэдэг нь аягүй сайн гэж бодсон. За, яг ирснийхээ дараа болохоор яг ингээд итгэлтэй, одоо сонголтондоо итгэлтэй байсан юм маань юу юм бэ гэхээр яг нөгөө тухайн өдрийн хагалгаанд орсон учраас одоо нэг удаагийн шинжилгээгээр биш, хоёр удаагийн давтан оношилгоо. Тэр хоёр оношилгоог нь хамгийн гол нь хоёр өөр эмч хийж байгаа гэсэн үг. Нэг хүн хоёр удаа хийсэн гэсэн үг. Тэр нас аягүй давуу талтай санагдсан. Яагаад гэвэл тэр хүн л эмч гэсэн алдаа гаргах магадлалтай учраас хоёр хүн хоёулаа ингээд давхарч хийх, тэ double check хийсний дараа хагалгаанд орсон байгаа. За, тэгээд мэдээж нэмж хэлэхэд манай Монгол хамт явж байгаа, тийм өдрийн туршид дагуулж явж байгаа Монгол ажилтан маань үнэхээр найрсаг. За, тэгээд бид яг л монголчуудын хүсдэг шиг ингэж халамжилсан үйл шиг бол ингээд үзүүлдэгээрээ давуу талтай юм байна. За, тэгээд та бүхэн маань мэдээж ингээд маш олон эмнэлгийг харьцуулаад судалж байгаа байх. Тэгээд бас миний энэ яриаг яг үнэн зүйл ярьж байгаа учраас ингээд бас нэг харж үзээрэй гэж хүсэж байна.